ABC гурвалжинг X, Y, Z гурвалжинтай харьцуулахад тэдгээр нь тэнцүү биш байгаа нь илэрхий. Тэдгээрийн талуудын урт маш их ялгаатай байна. Гэвч энэ хоёр гурвалжны хоорондын хамаарлын тухай зарим нэг сонирхолтой зүйл энд харагдаж байна. Нэгдүгээр эдгээр гурвалжнуудын харгалзах өнцгүүд нь ижил байна. Энд байгаа BAC өнцг нь X, Y, Z өнцгтэй тэнцүү, BC, A өнцг нь Y, Z, X өнцгтэй тэнцүү, ABC өнцг нь X, Y, Z өнцгтэй тэнцүү. Иймд эдгээр өнцгүүд бүгд харгалзах өнцгүүдтэйгээ тэнцүү байна. Мөн бид талуудынх нь хувьд авч үзвэл BB-ийнхээ эксэгсэн хувилбар байна. Тиймээс X, Z ба AC-ийн уртыг бид 3-аар үржүүлж болно. 3-аар үржүүлвэл X, Z-ийг 3-аар үржүүлвэл AC гарна. X, Y-ийг 3-аар үржүүлвэл AB гарна. Мөн үүнтэй адилаар Y, Z-ийг 3-аар үржүүлвэл BC-ийн урт гарна. Бид бүх талуудыг 3-аар үржүүллээ. Үнэн хэрэгтээ ABC гурвалж нь X, Y, Z гурвалжны томсгосон хувилбар юм. Хэрвээ тэд ижил хэмжээтэй байсан бол яг тэнцүү гурвалжнууд болно. Гэвч нэг нь арай том, буюу нөгөөгийнхөө томсгосон хувилбар, харин нэг нь нөгөөгийнхөө багасгасан хувилбар. Хэрвээ энэ гурвалжны бүх талыг 3-аар үржүүлвэл энэ гурвалжин бий болно. Тиймээс бид тэдгээрийг тэнцүү гэж хэлж чадахгүй ч тэдэнд багахан хэмжээний онцгой холбоо байна гэж хэлж чадна. Бид энэ онцгой холбоог төсөө гэж нэрлэдэг. Тиймээс бид гурвалжин ABC нь энэ гурвалжинтай төсөөтэй бас харгалзах талуудыг нь зөв авч үзэх хэрэгтэй. ABC нь X, Y, Z-тэй төстэй. X, Y, Z-тэй төстэй. Тиймээс юун дээр үндэслэн ингэж хэлж байна вэ гэхээр энд 3 ойлголт байна. Өөрөөр хэлбэл төсөөгийн тухай төсөөллийг танд өгөх 3 ижил ойлголт байгаа юм. Эхнийх нь нэг нь нөгөөгийнхөө эксэгсэн хувилбар байх. Тэгэхээр эксэгсэн хувилбар эсвэл багасгасан хувилбар. Бид хоёр дүрс тэнцүү байх тухай ярьж байгаа тохиолдолд тэдгээр нь яг ижилхэн байх ёстой. Тэдгээрийг эргүүлсэн ч, зөөлт хийсэн ч, бүтэ эргүүлсэн ч тэдгээр нь тэнцүү дүрсүүд хിവэрэл байдаг. Төсөөтэй дүрсүүдийн хувьд мөн тэдгээрт эргүүлэлт, зөөлт, бүтэн эргүүлэлт хийхэд бас та ихэсгэх эсвэл багасгахад тэдгээр нь төсөөтэй хിവэрэл байх болно. Жишээлбэл хэрвээ хоёр дүрс тэнцүү гэж өгөгдсөн бол хэрвээ CDE гурвалж нь F, G, H гурвалжинтай тэнцүү гэж өгөгдсөн бол тэдгээр нь төсөөтэй гурвалжнууд байна. Өөрөөр хэлбэл тэдний нэгийнх нь бүх талыг нэг гэсэн тоогоор ихсэх гээд нөгөө нь гарна. Тэгвэл C, D, E, F, G, H гурвалжинтай төсөөтэй гэдгийг бид мэднэ. Харин бид A, B, C гурвалжин нь X, Y, Z-тэй төсөөтэй гэдгээс энэ хоёр нь тэнцүү гурвалжнууд байна гэж хэлж чадахгүй юм. Энэ жишээний хувьд эдгээр нь тэнцүү биш гэдэг нь тодорхой байна. Иймд энэ нь төсөөгийн тухай нэгэн ойлголт байлаа. Харин төсөөгийн тухай дараагийн нэг ойлголт бол бүх өнцгүүд нь харгалзан тэнцүү байх явдал юм. Хэрвээ хоёр гурвалжин төсөөтэй байвал бүх харгалзан өнцгүүд нь тэнцүү байна. Тэгэхээр хэрвээ ABC гурвалжин нь X, Y, Z гурвалжинтай төсөөтэй бол ABC өнцөг ABC өнцг нь X, Y, Z өнцгтэй тэнцүү гэж хэлж чадна. X, Y, Z өнцгтэй тэнцүү. Энэ өнцөг BAC өнцг нь Y, X, Z өнцгтэй тэнцүү болно. Мөн AC, B өнцг нь X, Z, Y өнцгтэй тэнцүү. X, Z, Y. Тиймээс хэрвээ хоёр гурвалжны бүх өнцгөн тэнцүү бол тэднийг төсөөтэй гурвалжнууд гэж хэлж болно. Мөн өөрөөр хэрвээ хоёр гурвалжин төсөөтэй бол тэдгээрийн харгалзах өнцгүүд нь бүгд тэнцүү байна гэж хэлж чадхаар боллоо. Төсөөгийн тухай 3 дахь ойлголт бол нэг гурвалжны бүх тал нь нөгөөгийн талуудын эксэгсэн хувилбар байх. Өөрөөр хэлбэл нэгийнх нь бүх талыг ижил тоогоор үржүүлэхэд нөгөөгийн талууд гардаг байх. Ижил тоогоор үржүүлнэ. Бидний авсан жишээнээр үржүүлэгч коэффициент нь 3 байсан. Гэхдээ үржүүлж буй коэффициент нь заавал 3 байх албагүй юм. Гол нь 3 талыг нь гурвалнг нь яг ижил тоогоор үржүүлэх ёстой. Хэрэв бид энэ хоёр талыг 3-аар үржүүлээд харин энэ талыг 2-оор үржвэл төстэй гурвалжин үүсч
чадахгүй. Харин хэрвээ энэ гурвалжны бүх талыг 7-оор үржүүлбэл түүнтэй төсөөтэй гурвалжин бий болно. Үүнтэй адилаар нэг гурвалжных нь бүх талыг яг ижил коэффициентоор багсгаж болно. Тэгэхээр дахиад эдгээр гурвалжнуудаа зуръя, энэ хэсэгт зуръя. Одоо би ерөнхий тохиолдолд авч үзье. Хэрвээ бид А, Б ба С гэж аваад мөн энд X, Y, Z гэж авбал би дахин зурлаа. Энд доод хэсэгт бичиж үзье. Хэрвээ бид энэ хоёр гурвалжныг төсөөтэй гэж үзвэл харгалзах талууд нь бие биенийхээ эксэгсэн хувилбараа гэсэн үг. Тэгэхээр бид AB-ийн урт AB-ийн урт нь ихэсгэж багасгах тоог үржих нь энэ тоо 1-ээс бага тоо байж болно. XY-ийн урт байна. AB-ийн харгалзах тал нь XY гэсэн үг. Төсөөгийн ийм тэмдэглэгэнд дарааллын дагуу бичсэн. Тэгэхээр төсөөгийн коэффициентийг үржих нь XY нь одоо BC-ийн урт. BC-ийн урт нь YZ-ийг дээрх төсөөгийн коэффициентоор үржүүлсэнтэй тэнцүү байх ёстой. Төсөөгийн коэффициентийг үржих нь YZ, AC-ийн урт нь төсөөгийн коэффициентийг үржих нь YZ, AC-ийн урт нь XZ-ийг төсөөгийн коэффициентоор үржүүлсэнтэй тэнцүү болно. Тэгэхээр энэ бол XZ ба энэ нь төсөөгийн коэффициент болно. Тэгэхээр хэрвээ AB-ийн урт нь ABC нь XYZ-ээс урт бол K нь 1-ээс их тоо байна. Хэрвээ тэд тэнцүү гурвалжнууд бол энэ K нь 1-дээ тэнцүү. Харин XYZ нь ABC-гээс урт бол энэ төсөөгийн коэффициент нь K нь 1-ээс бага тоо байна. Гэхдээ үүнтэй ижилэр бичих өөр нэгэн арга нь харгалзах талууд гэдэг нь бие биенийхээ ихсгсэн хувилбараа гэсэн үг юм. Хэрвээ энд байгаа эхний илэрхийллийн хоёр талыг XY-д хуваавал AB-г хуваах нь XY, энэ нь манай төсөөгийн коэффициенттэй тэнцүү болно. Мөн энэ хоёр дахь илэрхийллийн хоёр талыг YZ-д хуваавал B ижил өнгөөр бичээ. BC-г хуваах нь YZ тэнцүү төсөөгийн коэффициент. Төсөөгийн коэффициенттэйгээ тэнцэнэ. Ямартай ч төсөөгийн коэффициент нь 3 байсан байна. Харин ерөнхий тохиолдолд төсөөгийн коэффициент нь ижил байх хэрэгтэй. Одоо эцэст нь хэрв үүний хоёр талыг XZ хэрчмийн уртад хуваавал AC хуваах нь XZ нь ката тэнцүү болно. Үүнийг бодох өөр нэгэн арга бол харгалзах талуудын хоорондын харьцаа. Энэ бол AB ба XY-ийн хоорондын харьцаа гэдгийг анхаараарай. AB ба XY, BC ба YZ, AC ба XZ-ийн хоорондын харьцаа. Харгалзах талуудын хоорондын энэ харьцаанууд нь бүгд ижилхэн тогтмол тоо байна. Үүнийг дараах байдлаар бас бичиж болно. AB хуваах нь XY тэнцүү, BC хуваах нь YZ тэнцүү, AC хуваах нь XZ. Төсөөгийн коэффициентууд бүгд тэнцүү, буюу тэнцүү K болно. Иймд хэрэг гурвалжнууд төсөөтэй бол энд сумаар тэмдэглэе. Төсөөтэй гурвалжнууд гэдэг нь нэг нь нөгөөгийнхөө ихсгсэн хувилбар бөгөөд тэдгээрт эргүүлэлт болон тэнцүүгийн чанарын бүх зүйлийг хийж бас болно. Мөн та зарим утгыг ихсгэх буюу багасгахад харгалзах бүх өнцгүүд нь тэнцүү хിവэр үлдэнэ. Мөн түүнчлэн бүх харгалзах талуудын харьцаа нь хоорондоо тэнцүү байх ба харгалзах талуудын харьцаа нь тогтмол тоо байна.